За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ хуулийн төслийг дэмжихгүй байгаа. Тэгэхээр өнөөдөр бид нар нийгмийнхээ нөхцөл байдлыг их зөв үнэлж дүгнэлж харах ёстой гэж харж байгаа. Тэгж байж аливаа шийдлийг гаргаж явах ёстой юм аа. Өнөөдөр манайд төлөвлөгөөтийн шалгалтууд явж байгаа хэдий ч гэсэн хууль зөрчсөн стандарт шаардлага хангахгүй байгаа зүйлүүд маш их байгаа. Хэрвээ энэ хуулийг батлан гаргаснаараа 3 жилийн хугацаанд төлөвлөгөө шалгалтууд явахгүй энэ байдал намжихгүй улмал гаарнаа. Магадгүй бид сүулт нь барьж чадахгүй хэмжээнд очсон байх ч үгүйсэхгүй юм. Тэгэхээр бид нар энэ асуудлыг их сайн бодож харж шийдэл гаргахгүй болохгүй гэж харж байна. Өнөөдөр Монгол улс хүнсний аюулгүй байдал ямар түвшинд байгаа хуулиуд таахан бас бүгд л мэдэж байгаа байх. Хаана хизээ үйлдвэрлэсэн нь мэддэхгүй шахуу бүтээгдэхүүнүүдийг магадгүй бид хэрэгжилж байгаа. Уу энэ дээр чинь бид нар хяналт шалгалт тавих эсгүй юм уу гэд салбар бүхэнд асуудлууд бий. Түрүү одоо Наранбаатар гишүүн бас ярьж байна. Тэр бол үнэн. Бид харин дарамт шахалтыг алга болгохын тулд төрөөс нь явуулж байгаа үйл ажиллагаа шалгалтын тавцлыг л арилгах хэрэгтэй. Хүн суртлыг алга болгох хэрэгтэй. Тэрийг бол байгууллагынхаа төвшөнд хийх хэрэгтэй. Хууль болгон гаргах шаардлагагүй шаарч. Бид өнөөдөр нийгмээ зөв хард дүгнжээж түүнтэй холбоотой шийдлүүдийг гаргахгүй бол энэ амьдралд хэрэгжихгүй хууль болноо. Амьдралд хэрэгжихгүй шүү надагч. Тэгэхээр энэ хуулийн төслийг бол дэмжихгүй байна. Өнөөдөр энэ давхцлыг арилгах тал дээр магадгүй асуудлууд орж ирсэн бол илүү бодитой дэмжлэг болох юм шийдлүүд гарах байсан байх гэж харж. Харин тэр стандарт шаардлагыг байнгын хяналт шалгаж байх ёстой. Мэргэжлийн ямартын байгууллага бол зөвлөн туслах, эрсдлээс хамгаалах ийм чиг үүрэгтэй. Тэгвэл хүн ардаа эрсдлээс хамгаалах энэ нөхцөл байдлыг бий болгохын тулд төлөвлөгөө шалгалтуудыг хийж байх ёстой маа. Хийсээр байгаа нөхцөл байдал ч гэсэн өнөөдөр энэ эрсдлүүд алга болоогүй байгаа шүү дээ. Үүнийг бид мартахгүй. Тийм учраас мэрэгжлийн ялтын байгууллагаа дэмжиж хөрөнгө оруулалт хийдэг, илүү ажиллах боломж олгосоог нь гаргаж өгдөг ийм л байх ёстой гэж одоо харж байна. За баярлалаа. Санал хэлсэн. Аа санал хэллээ. Содмын